Одоо шинээр coin нэмэхдээ шууд эндээс харж байгаа шууд ингээ өөрөө нэмсэн ч болно. Бас түрүүчэндээ нэр өгж болно. Одоо энэ дээр нэрээ бичээл my За, ингээ нэр өгөөд dark mode-оо сонгочвол ер нь аймар гоё тухтай болоод ирж байна. Одоо эндээс Binance-аараа Smart Chain-ээр BEP 20-оор дансаа цэнэглэх боломжтой. За, дансаа цэнэглэе. Дансаа цэнэглэхдээ одоо receive товч дээр дараад copy хийнэ. Тэгэнгүүт шууд автомат ингээ copy хийгдэн таны Trust Wallet-ийн. Тэгэнгүүтээ Binance-аас юм уу одоо MetaMask-аас ч юм уу явуулаад аймар хурдан хүрээд ирэх боломжтой гэсэн..